Энэ шүү дээ, NG Breakdown гэдэг нэг юу байд юм бэ? Монгол охин юм байна. Тэгээд артист юм байна. Тэгээд артист гэх юм уу, рэпер гэх юм уу, одоо л тодорхойлъё за юу. Тэгээд энэ болохоор одоо нэг хипхоп дуу л ингээ Америкаас хийдэг юм шиг байгаа юм. Америкт амьдардаг юм уу тий? Тий, тэгээд хүмүүсийн яриагаар тэгээ сонссон. Энэ дууг жоохон хүмүүс бла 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 гэж муулаад байгаа. Тэгээ дээрэс нь нэг дууных нь тесэр явсан чинь бас хүмүүс нэлээ үзсэн. Тэгээд тэр хэсэг нь бас жоохон онцгүй үг хэллэгтэй байсан гэсэн. Би бас үзээгүй. Тэгээ хүмүүсээ хэлсэн. Тэгээд энэ дууг одоо бид хоёр reaction хийе. Тэгээд дууны нэр бол дуучин нь бол рэпер артист нь бол NG Breakdown. Тэгээд Big Crazy Crazy гэдэг дуу байна. За тэр Crazy байхыг харцгаая. Ямар ч ягаан өнгө юу биш үү? Тий. 3 2 1 дан go. За энийг болгоч. тий. За ингээд хамтдаа дуугаа эхлүүлцгээе. GB Entertainment гэж. Юу энэ төд мөнгө эндүүдэд байна. Өө. Сайхан амьтан миний бач. Bitch, I'm on fleek, you know it. Бүгд миний I'm a bad bitch, I own it. Money on my mind, би бие даасан, бие тоосон гिचинүү зайл цаашаа. Хаашаа чарсан худлаа баг шаасан. Бусдад таалагдах гэж хичээсэн тэд хичээсээ. Үгээ бичээсээ зорилгын хот төлөө тууштай тэвчээртэй. Хэзээ дуртай өмжсөн утга бүхий шивээстэй. Hold on, hold on, you want to what? Харин дуу хийсээр байна уу? Boot up. Дөнгөж эхэлж байна бодсон уу? I was over. Миний хайртай bad bitches, be closer. Ямар амар хэцүү хөглөлт юм бэ? Гоё л шүү дээ. Зүгээр шүү дээ. Угаасаа хүмүүс эхэндээ иймэрхүү л яж байгаа л дээшил төстэй. Мөн харалдаа бүр entertainment дээр клипээ хийлгээд энэ чинь амар лаг гарч ирж би ингээд яг үглээд нөө нэг үглэж байгаа дуу ингээд дагаад болохоор гэдэг байхгүй юу? Яг тэр шиг яваад тах юм. Зүгээр энэ чинь эхлэл шүү дээ. За эхлэл уучлаарай. Тэгээ айгүй гоё өнгөтэй юм те ягаан өнгө. Тэгээ яагаад мөнгнүүдээ угаасан юм бол та? Мөнгө угаана. Биш ээ. Хар. Биш эндүүдэд байгаа юм бол норгоцсон юм болов уу? Хувцастайгаа хар 8. Хувцастайгаа л угаачихлээ тийм мөнгө. Ийм их хэмжээгээр нөө. Hey, up in the bed, you fucking itchy. I'ma make him wait for the pussy. Тэд надад хайртай учир нь би тэндээс их хүн. I'ma make him wait for the pussy. Тэд надад хайртай учир нь би тэндээс их хүн. I'ma make him wait for the pussy. Тэд надад хайртай учир нь би тэндээс их хүн. I'ma make him wait for the pussy. Хэзээд би өөрийнхөөрөө бай. Өөрийнхөөрөө бай, хой silly bitch. Хэзээд би өөрийнхөөрөө байвал яасан bitch. Ay, ay. Надад хинц байхгүй дүрэм гэж байхгүй хэзээд өөрийнхөөрөө shine hey what's good. Дууны хэмнэл нь гоё юм байна тий. Тэгээ яг нэг Өөр ч гэсэн хөөрхөн охин юм. Мансын үед нэг жоохон байхад нэг ах нарын нэг дижитал мижитал нэг тийм гэдэг нэг тийм хэмнэлээд штэ. Зүгээр би тэр хэмнэлийн л ярьж байгаа штэ. Яг нэг ингэдэг хэмнэлээ. Гэтэ мэдэхгүй жоохон амар сайн хичээгээд нөгөө нэг яг энэ тал дээр бас сайн хөгжихгүй бол яг ингэ чихэнд наалдахгүй сонсоход жоохон хүнд. Үгүй угаасаа өмнө нь иймэрхүү дуу хийж байгаагүй шүү дээ эмэгтэй хүмүүс чинь нэг хийж байгаа хүмүүс тийм. Гэтэ дэлхийд зөндөө л олон хүн байгаа шүү дээ. Тийм энэ чинь тэгээ Монголоосоо бараг анхдагч болж байгаа сте. Тэгэл анхдагч гээл Анхдагчид угаасаа л хэцүү байдаг шүү дээ. Угаасаа тэгэл яваа явандаа сайн болно шүү дээ. За. Гарч ирж байгаа хүмүүс битгий юм. Угаасаа сэхүүн гэнэ. За тийм угаасаа гоё л хөл шүү дээ. Сэхүүн байхаар ч. Надаас юу хүсээ надад хинц байхгүй хэзээд би өөрийнхөөрөө За өөрийнхөөрөө бай эй гоё мөн тийм ээ. Өөрийнхөөрөө хэзээд би өөрийнхөөрөө бай өөрийнхөөрөө бай хой silly bitch хэзээд би өөрийнхөөрөө байвал яасан bitch эй эй хэзээд би өөрийнхөөрөө бай өөрийнхөөрөө бай хой silly bitch хэзээд би өөрийнхөөрөө байвал яасан bitch эй эй. Crazy crazy ay big on the crazy day. Миний охид байран бүүши алаг нүдтэй хөөрхөн бүчин алиг бүчин миний өвөр дээр. Миний нэрийг дахиад дуудаж baby say my name. Hey fuck it fuck it ha. Тэдний өдрийн бодол шөнийн зүүд how I rock it ha. Хэзээд хүссэн зүйлээ хийж амьдрна I'm a freak. Хэрээс намайг үзэн я. Да. Period. За за за. Jesus Christ bad bitches that's what I like. Nothing nice намайг битгий сонс. Намайг битгий сонс nothing nice. Relax bitch бүгдийг өөрөө хийн man. Хэзээд би байна. Намайг сонс fuck нэ. Гэтэ амар зоригтой амар гоё л юм байна. Нэг. Надад бол их тэр улаан цамцаа тайлчихсан бол бүр гоё л байхаар байлаа. Аав чинь залгаж. Өөрийнхөөрөө ey цаг хугацаа гэрчлэн хэн хэн бэ ха? Bitch, I'ma stay that bitch, ay. Money honey. Бүгдийг өөрөө хийнэ. Хэзээ би байна өөрийнхөөрөө. Жоохон ёс бус үг хэллэг ихтэй л тий. Жоохон задгаа юм байна. Гэхдээ угаасаа хипхоп үүдээ тэгээд уучлаа. Хэзээ би өөрийнхөөрөө бай. Өөрийнхөөрөө бай. Хөөе silly bitch. Хэзээ би өөрийнхөөрөө байвал яасан bitch. Ay ay. Надад хэн ч байхгүй дүрэм гэж байхгүй хэзээд өөрийнхөөрөө shine, hey, what's good? Надаас юу хүсэв надад хэн ч байхгүй хэзээ би өөрийнхөөрөө Пүси пүси пүси. Бай ay. Өөрийнхөөрөө Өөрийнхөөрөө Гэхдээ яг нэг юм хипхоп руу хөл тавьж байгаа хүмүүс нэг тийм буутай, бандатай, тэгээ нэг нохойтой, тэгээ нэг юм гангстер залуутай, шивээстэй байх хэрэгтэй юм байна. Бичтэй. Тийм, bitch pussy тий. Одоо тэгэхээр надад л өөрөө одоо энэ бүх үгийн тий хипхопын төлөө л уучлах хэрэгтэй тий. Бас жоохон бас задгаа байна. Гэхдээ задгаа орж ирж ижил бас. Гэхдээ энэ аймар задгаа биш байна. Зүгээр харууттай клипийг бодох юм бол үг мүг нь бол аймар л бас бас. Тэг чи үеийн жоохон хүүхдүүд зөндөө сонсож байгаа шүү дээ. Үеийнхэн л сонсч байлуу дээ. Гайгүй байлгүй дээ. Аймар зоригтой л юм. Өөрийнхөөрөө бай. Өөрийнхөөрөө бай хөөе silly bitch. Хэзээ би өөрийнхөө Өөрийнхөөрөө бай хөө silly bitch. Сэли гэдэг юм шүү. Үгүй silly bitch гинэ. Сэрцгээ сэрцгээ. Өөрийнхөөрөө байвал яасан bitch. Ay ay. Тийм ээ, байлгүй л яг байх ёстой үзэгдэл байлаа. Big Brazy аа. Хөөрхөн коммент хийдэгтэй. Тийм ээ хөөрхөн юм. Аймар зоригтой л гаргасан дуу байна. Шивээс мивээс нь бас л тэ. Дууны үг хэллэг бол бас мэдэхгүй гэхдээ эмэгтэй хүн өөрийнхөө үнэлэмжийг өөрсдийнхөө үнэлэмжийг бас ийм аймар доош унагааж болж байгаа ч юм уу үгүй ч юм уу. Гэхдээ би зүгээр болохгүй гэж бол хэлээгүй шүү заяа. Болж байгаа ч юм уу үгүй ч юм уу. Тийм үстэй. Яг клип бас гоё юм байна. Аа би аймар нэг клип зү шүүдэг хүн шиг те. Клип нь гоё юм байна мэдрээ. Гэхдээ айгүй гоё өнгөтэй цөөхөн хэдэн план дээр 2 3 план дээр л барьчихлаа шүү дээ. Гоё л юм байна. Гэхдээ яг дараагийнх нь дуу нь те ийм bitch pussy байснаас бараг зүгээр real life болсон хамаагүй гоё юм шүү. Амттай Америкт очиод аймар зовж ийн мовж ийн те ингэж л хөлөө олж ийн энэ дуулчвал бараг маяуст нь ингээд өө тэгж гин үү гэд бас гоё ээж магадгүй зүгээр л санаа шүү. За чамд юу гэж бодож байна? Энд л гоё л санагдаж байна. Гэхдээ яг ингээд яг эмэгтэй хүнийх нь хувьд ингээ харах юм бол аймар гоё л гоё охин байна. Тэр улаан цамцаа тайлчаасаа гээд би л яг тэр агш нь бодлоо. Цааш нь ингээ гараад ирэх үедээ нэг хүлээлээ гоё юм байна. Тэгээ шивээс нүчсэнс гоё юм байна. Тэр шивээснүүдийн гэхдээ нэг сайн анзаарсангүй тий. Тэр гуян дээр хоёр байсан, энэ дээр байсан, гаран дээр байсан гэд би бас нэг жоохон харлаа нөх хүн өөртөө байгаа юм бол аймар хардаг тий. За ингээ манайхаан битгий нэг аймар муу хэлж тий онцгүй байна, ийм байна, тийм байна ёстой чи өөрөө bitch гэж битгий хэлээрэй. Энэ чинь угаасаа хипхопод угаасаа л дуулдаг хипхоп хүнийхэн төлөө уучил гоё юм байна. Тэгээ зоригтой ийм аймар зоригийг та нараас үнэлж дууг нь сонсоорой тэгээ дараагийнх нь дуу хэдүүлээс хамт хүлээцгээе те. Дараагийн дуу аймар гоё дуу байгаасай гэж би бол хүсэж байна. Тэгээд дараагийн дуун дээр real life байвал аймар гоё юм байна. Тэгээ bye. Баяртай. Дараагийнхаар уулзцгаая. Woo!